Эрдэм номд шамдаж ээж аваахаа харин төсөж хүмүүжиж байх насны хүүхдүүд буруу замаар бодоод тийж санаанд оромгүй гэмт хэрэг үйлдэж буй мэдээллүүд чигтэлсээр хүүхдүүд хэсэг бүлгэрээ хулгай хийж харанхуй гудамжинд хөгшид хүүхдүүд согтуучуудын халаас эксэгсэрч хар тамхи архинд мансуур хулсан нь байдгал үзэгдэл мэт дасал боллоо. Тухайлбал нийслэлийн хэмжээнд өнгөрөх 2019 онд 17 хүртэлх насны 787 хүүхэд гэмт хэрэг үйлдсэн нь тогтогджээ. Дүүнчлэнгийн сонгонархан дүүргийн цагдаагийн 1-р хэлтсэлэг гэхэд 89 хүүхэд гэмт хэрэг үйлдсэн гэж цагаан дээр хараар бүртгэгджээ. Ихэвчлэн орон байрны хулгай бүлгэлсэн дээрэм зэрэг гэмт хэрэгт холбогдсон байна. Нэгдүгээрт бол эцэг эхчүүдийн хараа хяналт сул байдлаас хүүхдүүд бас гэмт хэрэг зөрчил холбогдох нь их байгаа. Хоёрдугаарт хүүхдүүд хялбар аргаар мөнгө олох ийм боломж байна гэж үзээд хулгайлах төрлийн ч гэдэг юм гэмт хэрэг үйлдээд байгаа. За ингээд шалтгаан нөхцөлийг аваад үзэх юм бол мэдээж хэрэг энэ сүүлийн үед захим тоглоом гэдэг энэ зүйл рүү тоглох донтох ч гэдэг юм уу. За үнийгээ тоглохын тулд мэдээж хэрэг мөнгө санхүүгийн асуудал гарч ирнэ. За тийм учраас аав ээж эцэг эхчүүд нь тухай бүрд нь мөнгө өгөөд байх тийм боломж олцоо байхгүй. За тийм учраас тухайн тоглоомыг тоглохын тулд хүүхдүүд хялбар аргаар ерөөсөө хулгайлах төрлийн гэмт хэрэг үйлдснээр бид бүхэн мөнгөтэй болох боломжтой байна гэсэн юм ташаа мэдээлэлтэйгээр ингээд өөрийнхөө хувийн болон амьдралдаа ингээд хард олбтой ингээд үлдээд гэмт хэрэгт холбогдсон хүүхдүүд ихэвчлэн мөнгө хэрэгтэй байсан гэж тайлбарладаг аж. Цааш шалтгааныг нь тодруулахад цахим тоглоомын газар шөнийг өнгөрүүлдэг хүүхдүүд байдаг. Цахим тоглоом тоглох мөнгө олохын тулд хулгай дээрмийн гэмт хэрэг үйлддэг гэсэн үг. Гэхдээ насанд хүрээгүй хүүхдүүдийг гэмт хэрэг үйлдсэн гэж шууд буруутгах аргагүй. Өөрөөр хэлбэл тэд бүгд эцэг эхийн хараа хяналт сул буюу аав ээж нь өглөөрт ажилдаа яваад шөнөөлөөр ирдэг. Орон гэртээ архитан согтуурдаг, архины хамааралтай. Хүүхдүүдтэй цаг зав гаргадаггүй. Хаана хинтээ нөхөрлөж явааг нь хайхардаггүй эцэг эхтэй хүүхдүүд байгаа нь анхаарал татж байна. Товчхондоо эцэг эх нь тэдэнд амьдралын сайн мууг ялгаж салгаж зааж зөвлөдөггүй учраас тэд таарсантайгаа нөхөрлөж улмаар буруу замаар будаад хийж байгаа юм.